Өргөн сумын 100 жил амар гоё байна. Өндөр өнөр өтсөн гэрүүлээрээ. Өргөн сум байгуулагдсанаа 100 жилийн их гоёын зоригтны 80 жилийн дагсан их гоё сайхан наадам болж байна. Бараа хур дэлгэрсэн. Би 1975 онд анхны донд сургуулийг төгсөөд энэс хойш энэ нутгийн баригдын тэрүү тамжилтаар яваад тамжилсан ажил ирээд энэс хойш 26 жил тасралтгүй баг баригдынхаа баригд гэж байхад баригд эмчээр ажиллаж байгаа. Багийн дарга багийн эмчийг хавсарч гүйцэтгэж ажиллаад ажиллаж байгаад тэтгэвртэй гарсан тэтгэвртэй гараад хувийн мал аж ахуй эрхлээд одоо мал ингээд ингэ тус сайхан явцгаа гэх төрийн байгууллага ингэж ажиллаж хавсарч үйлдэж байгаа. Баг энэ баригад баг наадам зохион байгуулж явсан нөө тугын хариуцсан тугын байрны гэртээр явсан. Ингээд ийм сайхан наадам ийм дээгүүр сайхан цаг бол ховорхон бодож байсан. 70 донд нь сайхан байсан. Энэс хойш дөрөөс ганцтай зургтай шороо боцсон ийм наадам болдог. Эний шиг сайхан хуруу ороод өвчирсэн түм орон тайван сайхан амгалан ийм сайхан наадмыг нэ саяудаа үзэж сэтгэл хөдлөж их сайхан байна. 4-р ангиан төгсөөд л ер нь хөдөө гараад өгчий житэйгэн мадмалагж байсан да. 89 онд манай дуу сайвар болсон. Тэгээд манай дуу хөдөө мадамад гээд өдөр ингэ ажил хийдэг. Тухайн үед нэглийг мадмалаг жоохон ноос төлөвлөгөөс ажил гэж зохион байгуулдаг. Тэрний ноос бордоо ингэ хамтран бид харилцсан ингэ нэг гэрээ хоёр багш шиг тэр өсөж хүмүүжсэн. 89 онд дуу сайвар болоод гинт гараад зарласан сэтгэл хөдлөд аав чагтуудаараа цогцолоод нэг гоё байсан. Улсын хамгийн одоо энэ хүн ардын хамгийн хэрэгцээтэй юм чинь мал аж ахуй шүү дээ. Төмөн олон амар амгалан сайн сайхан мал сүргэн бүрэн тавтай байгаас өвөл хавар өнтөө сайхан даваасаа л гэж их боддог юм да. Хүүхдүүдтэй бол яг төр түмэндээ хүндлэгдэж одоо сайн сайхныг түмний тустай яваарай гэж их цагт Нармар тэгшэрсэн сайхан болж байна. Сэтгэл үнэхээр nice байна. Гоё байна.